Сайн байцгаана уу өрхөм үзэгчдээ та бүхэнд хэрэгтэй ашигтай мэдээлэл хүргэдэг Интер бизнес мэдээний энэ удаагийн дугаар эхлэж байна. Ингээ та бүхэн анхаарлаа хандуулно. Айлгэр албан тасалгааны интерьер дизайны гол шийдлийг илэрхийлж байдаг чамин бөгөөд гоёмсог жазнуудаар таны хүссэн зураг сувнэрийг жазалж үйлчлэгээ үзүүлдэг нэгэн хамт олныг үзэж та бүхэндээ танилцуулъя. Ингээ та бүхэн анхаарлаа хандуулно. Жааслан тавьсан гоёмсог зураг бэлэг дурсгалын зүйлс айлгэр албан тасалгаанд өнгө нэмэх болжээ. Солонгос улсын хүний биед харшил нөлөөгүй сайн чанарын 300 гаруй төрлийн жазаар уран зураг, фото зураг, хэвлэл, хат хамгаал, тойл, төрөл бүрийн сувнэрийн үйлчлэгийг захиалгаар чадварлаг хамт олон танд хийж гүйцэтгэж байна. 2008 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсан мэрэгжлийн чадварлаг хамт олон орчин үеийн технологиор таны хүссэн өнгө, хийд загвартай бүх төрлийн жазнуудыг түргэн шуурхаа хийж үйлчилж байна. Тус хамт олон хэрэглэгч та бүхэнд өндөр чанар өргөн сонголт зах зээлийн хамгийн доод хан шиг санал болгож байна. Үзэгч та бүхэнд хаягийг нь дуулгын Ардын эрх Автоплазагийн чанга хой талд Солонгос жазны үлдэр таны өмнө үргэлж нээлттэй болно. Холбогдох утасны дугаар 9606 1068 9605 1068. Эх орны ирээдүй болсон залуусыг соёлтой боловсон эх хотын залуу болгон төлөвшүүлэхэд 10 жилийн түүхтэй Леди төвийн залуу хатагтай ноёдын сургууль ихээхэн хувь нэмрийг оруулсаар байгаа. Тэгвэл залуу хатагтай ноёдын сургууль ээлжид 14 хоногийн сургалтандаа эсэлт авч эхэлсэн байна. Хувь хүний нөөц болцоог нийлрүүлэх мэдлэг, ур чадвар, хандлагын өөрчлөлийг бий болгож харилцааны болон өөрийгөө бүрэн дүрэн илэрхийлэх ур чадвар суралцсан хүмүүнлэг, хүнлэг, өгөөмөр, эрч хүчтэй оюунлаг залуусыг бэлтгэн гаргаж байгаа. Олон жилийн дуршлагтай чадварлаг хамт олон бол Леди төвийн залуу хатагтай ноёдын сургууль лээ. Эдний хамт олон 14 хоногийн сургалтандаа эсэлт авч эхэлсэн байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 10 жилийн уламжлалтай Леди төвөөс зохион байгуулдаг залуу хатагтай ноёдын сургууль хөтөлбөрийн удаагийн ээлжид хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд 10 сарын 15-наас эхлэн хүүхэд залуучууд та бүхэндээ зориулсан хөтөлбөр 14 хоногийн сургалт маань эхлэхэд бэлэн болчиход байж байна. Хамгийн гол нь энэ удаагийн сургалтын гол давуу тал онцлог гэвэл сургалтын төлбөр нь 50% хөнгөлөгдсөн байгаа эцэг эхчүүдээ бас хүүхэд залуучуудад болох таатай байна. Мэдээж эцэг эхчүүдийн хамгийн их сонирхдаг бас асуудаг зүйл бол хүүхдүүд энд орж ирээд юу сурах вэ гэдэг дээр бас нэлээдгүй их анхаарлаа хандуулдаг. Тэгэхээр ямар ч байсан энэ сургалтанд суралцж байгаа хүүхэд залуучуудын хувьд харилцааны ур чадвар, элтгэх урлаг, за дээрэс нь бүжиг, загварын гэх мэт маш олон төрлийн сургалтуудад суралцж өөрсдийнхөө ур чадваруудыг тэлэх юм байнамаа. Тэгээ өнөөдрийг хүртэл 10 жил бидэнтэй хамт байж Леди төвийн сургалтуудаар хүүхдүүдэд сургуулж бас бидэнтэй хамтран ажиллаж биднийг дэмжижсэн эцэг эхчүүдтэй мөн манай сургалтыг төгссөн хүүхэд залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээд хаягийн дуулгын нарны титмийн 2 давхар Леди төвийн байранд залуу хатагтай ноёдын сургууль байрлаж байна. Интер бизнес мэдээ үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Дараагийнхаа мэдээлэлээр бид ProX гоёлын дэлгүүрийг онцолж байна. Даяарчлагдж байгаа өнөө үед хувц сэргэлээ бидний ажил амьдрал чухал байр суурийг эзлэх болжээ. ProX гоёлын дэлгүүр бие дэвтэйхэн чанартай бүх төрлийн хувцс болон дэлхийн залуусын брэнд болох Девагийн гоёл чимэглэлийг худалдаалж байна. Монголчууд хувцс бурхан бие зүтгэр гэлцдэг. Энэ нь хувцлах соёл донж маягийн агуулгыг эртнээс таньж мэдж ирсний нэгэн илрэл гэж хэлж болно. Хувцс загварын хурцтай эрен болох өнөө үед энэ үгийн утга бүр ч илүү нийцэж байна уу гэлтэй. Зөв сайхан хувцлах нь зөвхөн харагц төдий бус сэтгэлээс сэтгэл төрөх, мэдрэмжээс мэдрэмж төрүүлэх, амжилт дэвшлийн асар том зэвсэг, маш том урлаг батлаа хөгжиж байна. Харин хувцлах урлагийг тодтогч төгс гүйцэлдүүлдэг хамгийн чухал зүйл бол гоёл чимэглэл юм а. Хувцлах соёлын нэгэн салшгүй хэсэг бол гоёл чимэглэл түүний хэрэглээ өнөөдөр маш өндөр түвшинд хүрч байна. Хувцс загварын хурдас хувьсамтгай өөрчлөлт, өөрөө загварлаг атлаа, чанартай өнгөлөг мөртлөө, үн боломжийн гоёл чимэглэлийн хэрэглээг дагуулж байна.
Хувцс хүнийг амьлуулж, хувцсыг гоёл чимэглэл амьлуулдаг гэж хэлэхэд хэлсдэхгүй. Таны хитаар хувцсыг өнгөлөг гэгээтэй харагдуулах, хоцрогдсон загварыг хормын зур орчин үеийн мэт болгох, ямар ч өмсгөл донж нэмж тодотгож чаддаг тэдгээр чамин зүйлсийг аксессуар гэж нэрлэдэг лээ. Тэгвэл орчин цагийн залуусын хүсэл сонирхол, загварын чих хандлагыг цаг алдалгүй өөрийн брэнд өнгөтөрхөө болгож, олон орны залуусын хайртай хэрэглээ болж чадсан брендийн гоё чимэглэлээс сонголтоо их боломж танд байна. Дэлхийн залуусын загварыг дэрэгдээсээ мэдрий хэрэглэе гэвэл та ProAx гоёлын дэлгүүрийг зориорой. Сэтгэл татам загварлаг, сэлгэд солиход боломжийн үнэтэй. Сонголт хийхэд өргөн боломжтой дэлхийн залуусын брэнд Английн алдар Diva-гийн гоёл чимэглэл таны таалалд нийцнэ гэдэгт итгэж байна. Эмэг зүйлт бөгж бугуучнаас эхлээд толгоон гоёл, ингрийн чимэг, нарны шилгээд бүх төрлийн гоёл чимэглэлээс та сонголтоо хийж болно. Хаанч байхгүй сонин содон, тансаг бүхэн ProAx гоёлын дэлгүүрт худалдаалагдж байна. Мөн бид маш сайн сууж өгдөг өмсгөд эвтэйхэн, ойдол, хийц, загварын хувьд хамгийн сүүлийн үеийн ажил хэрэгч дэгжин бүсгүйчүүдэд зориулан гоёлын ажил хэрэгч өдөр тутмын гээд бүх төрлийн хувцсыг энд худалдаалж байна. Зуны халуун, хаврын уран дулаан, намрын сэрүүн, өвлийн хүүтэн, альч цагт шин загварын хувцс хэрэглэл, гоёл чимэглэлийг та сонгохыг хүсвэл улсын их дэлгүүрийн зүүн талд байрлах Гандрас төвийн 3 давхарт ProAx гоёлын дэлгүүр таны өмнө нээлттэй байна. Утас 88 Т1 32 Т6. Дараагийнхаа хүрэх мэдээлэлээр үзэгч та бүхэндээ хотын хамгийн гоё сүүнэрийн дэлгүүр Viva Shop-ыг танилцуулж байна. Айлгэр алдан тасалгаанд донж нэмт тансаг сонгодог хэв маягийг танд болон таны зочдод мэдрүүлдэг зүйл бол яахын аргагүй сүүнэр байдаг. Ингээд үзэгч та бүхнийгээ сүүнэрийн ертөнцөөр аялуулцгаая. Улс үндэстний урлаг ёс заншлыг агуулж эртний хийцийг орчин үетэй хослуулан хийсэн сувнарууд өрөө тасалгаанд шин өнгө төрөх донжийг нэмж өгдөг лээ. Viva сувнарын дэлгүүр Англи, Тайланд, энтгэг улсаас эртний хэн зэрэгдлүүд, цэвэр болор гэрэл, эрдний чулуун гоёл, гар хийцэн эдлээс гадна цэс, гуйлан халбах, цэрээ, хутаг, тансаг, сонгодог хэв загварын, ханын цаг, болор, танан шигтгээтэй цаг, ширээний гэрэл, шаазан, ясан эдлэл, онгоц, радио, буу, гоёмсог, пянц тоглуулагч, өлөгдөг тавг, лааны суур гэх мэт орчин үеийн шин загварын сувнаруудыг худалдаалж байна. Viva сувнарын дэлгүүрээс эд баялаг, гэр бүлийн амар тайван амьдралыг бэлэгдэг 30 төрөл загварын заанаас та сонголтоо их боломжтой. Мөн дэлхийн баячуудын хэрэглээ матар, стингрэ, могоон арьсан төрөвчнүүдэд 20-50% хямдрал зарснаа эдний хадгалж байна. Үзэгч та бүхэнд хаягийг нь дуулахыг Улаанбаатар их дэлгүүрийн 4 давхарт болон Sky худалдааны төвийн 2 давхарт Viva сувнар shop байрлаж байна. Холбогдох утасны дугаар 95 95 69 50, 91 19 57 33 99 04 36 71. Шинэ дэлхийн телевизийн интербизнес мэдээг сонгон үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Бидэнтэй хамтран ажиллаж бизнесийн ашиг орлого нэмэгдүүлэн өөрийн салбартаа амжилттай ажиллахыг хүсэн хэн бүхэн дор хоцсонд хандараа. Ажил хэрэгч эрхэм таны амжилтын хитвч дүүрэн байх болтугай баяр та үзэгчтэй.